Маягийн сайдтай хийсэн хэлцээний үеэр Монгол Ятдтай харилцаа хамтын ажиллагааны өнөөгийн байдлыг дүгнэж цаашдын чиг хандлага, дээд өндөр түвшний харилцаа ажлуудын давтамжийг хадгалах, эдийн засгийн болон бүтээн байгуулалтын томоохон төсөл хөтөлбөрүүдийн хэрэгжилтийг эрчимжүүлэх, Монгол Ятдын хилийн бомбуудын үйл ажиллагааг өргөжүүлэх зэрэг асуудлуудаар ярилцлаа. Түнжлэн хоёр улсын гадаад харилцааны яамд хоорондын хамтын ажиллагааг идэвхжүүлж 2023-2024 онд хамтран хэрэгжүүлэх арга хэмжээний төлөвлөгөөнд гарын үсэг зурлаа. За, олон улсын харилцааны нөхцөл байдал докторгүй цар тахал бүрэн арилаагүй энэ цаг үед дэжгүүрэн стратегийн түншлэлийн харилцаатай найрсаг бүршин хувьд харилцаа хамтын ажиллагаагаа улам бэхжүүлэн өргөжүүлж илүү ойр дотн хамтран ажиллах нь зүйтэй гэдэгт талууд санал нэглээ. Монгол Хятадтай харилцаа ашигтай хамтын ажиллагааг улам бэхжүүлж бүхий салбарт гүнзгийрүүлэхэд талууд нотлсон. Хилийн бомбыг төмөр замаар холбож шинэ гарцыг бий болгосноор уулуурхаан бүтээгдэхүүний экспортыг урт хугацаанд тогтвортой явуулах нөхцөл бүрдэж байна. Хоёр улсын харилцааны талаарх асуудалд санал нэгтэй байна. Олон улсын өнөөгийн нөхцөл байдалд Хятад Монгол хоёр улс нь сайн хөрш, сайн андын хуваар сорилт бэрхшээлийг хамтдаа даван туулахад бэлэн байна. Хятадын талаас дэвшүүлж байгаа бүс ба зам санаачлага, даян дэлхийн хөгжлийн санаачлага, Монголын талаас дэвшүүлж байгаа талын зам, шин сэргэлтийн бодлогыг уялдуулан хөгжүүлж, хоёр улсын харилцааны хөдөлгөх хүч болгон тодорхойлж байна. Хилэлцээний үеэр тусгаар тогтнол, бүрэн эрхт байдал, газар нутгийн бүрэн бүтэн байдлыг харилцан хүндэтгэхэд бид дахин нотлоо.